Sakalı gibi çizim çengik. Hırk. Hayır duvar kısık. Yamırtaç. Oksun bozcırsın teri itgeyd. Emihti hün bayağılan. Bozcırktın zıgırçgüy. Gartan hotu gatılcı. Noğun derilikte. Үсэн задгаа тавьсан тэр эмэгтэй хайж байсан зүйлийн олсон нүг хилтэй нүг нүг хийтэл инээж эхэлхэн тэр юм. Энэ хүн хутг хайж байсан гэж үх хэмээн бодсон ундрах тэр дэрв хаалхан хаагаад түгжиж орхив. Гэртэн танихгүй этгээд хутг барай зогсож байна гэдэг түнд сайн зүйл хийхгүй тодорхой. Бас энэ этгээд хэн болох нь бүрж гайхширлыг нь барж орхив. Тусламж дуудай гэсэн ч утсан нөгөө өрөөнд нь байгаа. Ямар цонх өрөн гараад өсрэлтэй биш. Арга нь барагдсан түүний хувьд хаалгаан түгжээд сууж байхаас өөр сонголтгүй. Гэвч энэ сонголт тийм ч сайн сонголт биш ба. Зүгээр л өөрийг нь олоод ороод ирэхийг хүлээж байгаа айтаа утгагүй бас шийдвэргүй сонголт байлаа. Тэрээр яг л эрсдлээ сайгаад юуч хийдгүй хүн шиг арчаагүй байдалд оржээ. Дээр нь тэр итгээд өөрийг нь энэ өрөөнд байгааг мэдчихсэн бас харчихсан байхгүй гэхээс дотор нь байж ядан. Тэгтэл дахиад ямарч чимээ гарсангүй. Ундрах дахин хаалгараа Сим шагахаар шийдлээ. Байдгаран дагжин чичирч айж тэмдэж байсан ч гэлээ. Ядаж тэр танихгүй хүнийг дараа нь дөрсөлж хүнд ярьчих чадвартай байх хэрэгтэй. Тэгээд хаалгаан сим нээгээд аж бол. Нөгөө эмэгтэй. Толгоогоо гулайлган арга шаран зогсож байх ажээ. Тэр эмэгтэй ямар ч ухаан мэдрэлгүй юм шиг аль эсвэл зогсоогоор нь ундчихсан ч юм шиг байдалтай байгааг мэдсэн дарвидан ундрах галтгоо болон зочны өрөөний хүн жижиг ширээн дээр буй гар утсан зориг гарган авахар шолоодов. Хаалгаан зөөлөн гихчин нээгээд хөлийн үлми дээрэн чимээ гаргалгүй алхсаар ширээнийхэн яг өмнө ирлээ. Түүний яг ардхан талд нь гал тогооны хэсэг байрлахаад тэр хэсэгт нөгөө үл таних эмэгтэй аргаш харан зогсож буй. Ашгүй нэг ширээнийсэн утсан аваад эргээ тартал үл таних эмэгтэй байрлан өөрчлөө зогсожооч. Бүтэн эргэж харсан байхва яг л өөрийнх нь байгаа зүг рүү үсэн өнжуулан толгоогоо гудайлган зогсожээ. Ундрахын хамгал бийн арзас гэхин тэрээ. Саяхан дарагшан хараа зогсож байсан тэр эмэгтэй яг одоо өөрийнх нь зүг рүү эргээд харчихж. Аз болоход тэр эмэгтэй үсэн унжуулж толгоогоо нь доош гудайлгсан байдалтай байгаа нь тэр байрлал нь ундрахтай харц тулуулсангүй. Гэхдээ гэртэн танихгүй итгээд ингээд зогсож байхад юу ч болоогүй юм шиг тайван байх хүн ховорхоо. Гэвч тэрээр яг одоо тайван байхаас өөр сонголтгүй. Учир нь жаахан л чимээ гаргачих юм бол яг урдханд нь зогсож буй эрвэл өвчтөө мэдгэдэхгүй тэр хутга барьсан эмэгтэй өөрлөг нь учир зүггүй дайрахгүй гэсэн баталгаа өгвэй. Ундрах амьсгалаан төгжин хөлийн үлми дээрэн алхсаар унталгынхан өрөөний яг хаалган дээр ирлээ. Тэгээд өрөөгөө ороод хаалгаан буцаад хаахын даваан дээр гартан хутга атгсан нөгөө эмэгтэй огцсон хөдлөн түүний байгаа зүг рүү учир зүггүй гүйн ирхэн нүдэл тосов. Ундар хөрөөнийхэн хаалгыг ял саагаа түгжиж амжлаа. Түүнийг хаалгаа хан түгжигтээ зэрэгцэн хаалганыхн гаднаас нөгөө эмэгтэй алгаараа тас хийтэл алгадах нь дээр. Гинтин дайралтанд пал хийтэл зодсон доон. Чи хий юм бэ? Би цагдаа дуудлаа шүү. Гэж хашгиран өрөөнийхөн цонхон дээр очлоо. Хажуу айл руу ганч юм уу? Ямар тач энэ үл таних этгээдээс л зүхтэх гэсэн хүсэл ундрахын дотор юу юунаас илүү овлцож байв. Тэр этгээд хаалгыг гаднаас нь ямар нэгэн зүйлээр сийж гэжээ.
мэдээж энэ нь түүний гартаан барьсан хутга болох нь гарцаагүй. Тэгээд хутгаан хаалганы завсраар оруулан төгжиг нь мултлах гэж оролдож байгаа бололтой дээш тууш гүйлгэн. Ундрах, цонхныхон дэргэд яахыг учраан олохгүй дэмил бэмбэгнэн зогсон. Хамаг биеийн чичирхэн үхэлтэй хизээ мэдгүй нүүр тулах гэж байгаа аятай. Гэнтийн тохиолдолоор цаг усаар өгөх гэж байгаа хүндэл ундрахад төрдөг мэдрэмж төрдөг гэлтэй. Ундрах салганам барин утсаа нээдэл утсан дуурч байна. Утасных нь хонх зогсоо зайгүй дуурсаар ундрах сайн нэг юм хар дарсан зүуднээсээ сэрлээ. Сая юм олсон зүйлээ яг л бодитой юм шиг санагдах ажээ. Хамгал хүйтэн хөлсөн цувснаар орносоо арай ядан бослоо. Тэрээр хар дарж зүйлснээ мэдээд сая нэг санаа амарсан ч харамсалтай нь одооч гэсэн өглөө болоогүй байх ба энд шүн дунд үргэлжилж байв. Тэгэд босч утсан авах гэснээ зог тосов. Учир нь түүний утас нөгөө өрөөнд байх ёстой атал газар унсан байдалтай яг орных нь хажууд байж байх нь тэрээ. Ундахтаа утсан хол байлганаа гэд нөгөө өрөөнийхөн ширээн дээр оргисноо яг санаж байгаа хэрнэ. Бодит байдал дээр тийм байсангүй. Магадгүй зүүдтэйгээ холч хутгаад хаан тавьснаа буруу санаад байгаа гэж бодсон ундрах гүнзгий хамсгаа аван зогсоо зайгүй дуурах утсан шалнаас авлаа. Утсанд нь дуудлага ирэх авч тэр дуудлагад дугаараа нууцлжээ. Шүндүнд ямар соёотой залгадаг байна гэж бодсон хэрнээ тасалсан чгүй утсан авчглаа. Харилцаурын цаана юу ч дуугарсангүй. Ундрах байна уу химбэ гэж хэд хэд дуугарсан ч хариу үл дуулдана. Ундрах уурандан яг таслах гэтэл харилцаурын цаанаас сая нэг чимээ гарах нь тэрээ. Чи дараагийн шүү гих эмэгтэй хүний сөн хоолой дуулдаад дуудлага тасарчих. Эд шүн дунд дугаараа нууцлж залгахадлаа ямар ч өөртөө ярьсан шинжгүй учир утгагүй юм цаанаа ярьсан болчоод тасалж гсэн нь бүр гайхширл бас жихүүцтийг төрүүлч хэлээ. Утас нь яг орныхон хажууд ирж хэд бас дээр нь ийм дуудлага ирсэн нь түүний хувьд нэг л муу совин татуулах ажээ. Буцаад унтыг гэсэн ч бүр нойрн сэргэж орхиж тэгээд босч балга усч болтугай уухаар гал тооны өрөө рүүгээ явлаа. Ундрах өрөөнийхөн хаалгыг дүн хүч нэгэд дахиад цог туслаа. Учир нь түүний өрөөний хаалганы гадаа нь хоолных нь хутга унчихсан байх нь тэр. Тэгээд бүр хаалгын сийтсэн аятай өрөөнийх нь хаалганд зураас үсчихэж зүүдэнд болсон тэр зүйл яг л чинхнээсээ болсон гэмээр. Гэр орондох хамгал зүйл нь аз зэтгэрийн мэдэлд багтсан аятай хачин эвгүй мэдрэмж төрн. Тэр хад зэтгэрийн атханд өрөмчмөн багтсан аятай. Магадгүй гэрээсээ гараадгүй чихвэл хамаг айцсаасан салжих юм шиг. Ийм бодсон дарвитан ундрах шууд л гадуур хувцсан өмсөн гэрээсээ гарлаа. Гэрт нь өөрийнх нь санаж байгаагаас тэс өөр утга учиргүй байдал үүсч бас зүүдэлсэн зүүдэнч яг л бодтой юм шиг бэйлэн олоод байхад хинж тайван суугаад байж чадахгүй гэжтэй. Гэрээсэн гарах гэж яарах агшин хүртэл хэдэн цаг өргөлжилж байгаа аястай удаан санагдана. Хаанаас ч юм нөгөө үл тэнх эмэгтэй гинт гараад ирэх юм шиг эсвэл эн тэндээс ширтгэд зогсоод байгаа ч юм шиг төсөөлөгдөн. Хаалгаан төгжин орц руугаа гараад арай л дээрдлээ.
тас харанхуй чив чимээгүй орцсон да гэрээсээ яран гарч ирэх ундрахын хөдлөх бас амсгаадах чимээ тодоос тод сонсогдов. Дайрн дээр давс нэмэр гэгчээр надаас ийм их чимээ гардаг билүү гэсэн бодол нь түнд улам бүр нэрмэгс болхооч. Чив чимээгүй орчин өөрийнхөө чимээ хачин тодор сонсогдох нь үнэхээр дээртэй. Төвнийг шатар буух үед орцны мэдрэгчтэй гэрлүүд ээлжээлжэрийн асч удалгүй бүгд унтарч харанхуйлна. Ундрах шатар доош яран уруудан алхсаар орцноос гарлаа. Орцноос гараад цээж дүүрэн гүнзгий гихчин амьсгалахад гадаагаар дүнд хүчил төрөгч харамгүй бэлгэлж бие сэтгэлийг нь элбэн тайвшруллаа. Тэгээд орцныхон үүдэндэг сандал дээр суугаад тамиг сорлоо. Хүмүүсийн хөл хөдөлгөөнд тасарсан хав харанхуй шүн орцныхон гадаа тамиг баагуулаад ганцаараа суух залуу хүн бүсгүйг харсан хинч ямар нэг асуудалтай нүүр тулж ээл гэхээр. Тамхан датж дуусаад жаал тайвширсан болоод орц руугаа буцсан орох гэтэл байрных нь гадаа нэг машин ирээ зогсчихлоо. Тасхар өнгөтэй сонин хэв загвартай машин байх ба хажуу бөөрөнд нь буйны үйлчлэгийг хийсэн байх аж. Тэгсний тэр машинаас 2-3 залуучууд хар хөрөн модон авс дамжлан гарч ирээд ундрахын орц руу төрүүлээд орчихлоо. Бодвол орцных нь айлуудын хэн нэгэнд нь ажил явдал гарч жаахан эвгүй юм шиг. Гэвч ундрах тэрнийг нээгийг тоосонгүй орц руугаа орон шатар дээш хараад дөнгөж эхний давхарт байрлах толинд өөрийгөө хараад золтойл хашгирчихсэнгүй. Түүний царай үнэхээр их гундажээ. Хүнд өвчин туссан хүн шиг нүднийх нь доогуур цэнхэрдэж арьс нь унжиж царай нь барайсан байх ба бараг л өөрийгөө танихад бэрх болсноо сайн анзаарлаа. Нэг бодлын орцны сүмэр гэрлний доорх халтар толинд хэнэл сайхан харагдахав дээ. Гэлээч түүний царай базаахгүй шинжтэй нь элд. Сэтгэл санаагаар жаал унсан тэрээр шатар дээш яарлагүй алхана. Удаан гэгч нь алхахтаа өөрт нь яг юу тохиолдоод байгааг бодлоо. Магадгүй гэрт нь болсон тэр үйл явдал зүүдэлсэн зүүдгээд зүгээр л бүгд хийсвэр зүйлийг өөртөө боддоор төсөөлөд байгаа. Аль эсвэл бүр барьсан тавьснаа мартаж эхэлж явах гэсэн хоёр л гаргалгаан дээр тэнэгэлсэн. Ийм бодон шатар дээш алхсаар нэг л мэдхэд өөрийн байрлах давхар таан гарчээ. Тэгтэл яг дээд давхраас нь хүмүүс гарч ирж байгаа бололтой. Хөл хөдөлгөөний чимээ сонсогдом. Нөгөө буйны үйлчлэгийн ажилтнууд гартаа ямар нэгэн зүйл дамжилтсаар түүний байгаа давхарт буун ирж байлаа. Ундрах яагаад ч юм хэрэг турлаад гертэн орох гэж яарсан. Тэгээд ч түүний дотор гертэн орох гэсэн хүсэл бараг л байхгүй байлаа. Тэгээд хаалган онгойлгох гэж бид үрэсхэн хий тимий цаг аван шатны харалдаа хэсэг зогсон. Тэгтэл нөгөө буйны үйлчлэгийн залуучууд хар хөрөн модон авсан дамжилтсаад доош бууж байх нь тэр. Тэр авсны дээр хадагтай зураг байрлах ажээ. Бас араас нь гэр бүлийнхэн хүмүүс бололтой нус нулимс туслуулж үй гашуу болсон хүмүүс дагаж буу. Тэдгээр залуус авсыг дамжилтсан яг шатар бууцгах үед орцны мэдрэгчтэй гэрэл асч бас авсны байрлал нь налуу маягтай болоод ирлээ. Авсан дээрх зураг яг одоо ундрахын байгаа зүг рүү харлаа.
Хоёр дугаар хэсэг төгсөв.